Феб гоё юм шиг. За бас. Live хийчихсэн. 3 3 хүн рүү залгана за юу. Хэн хамгийн бага утсаа аваагүй нь ялна. За. За, миний юу болчлоо. За, энэ гэхдээ жоохон Хөөе. Ингэж ингэж ярьсан юм уу? Би ингээ булгаацаад байгаа юм шиг санагдаад байгаа ингээ. Чи ёстой муухай хүүхэд юм байна. Харж ин аймар муухай хүүхэд ёо. Сэтгэл өвдчихлээ. Тэгээ хэлээд байна штэ. За, нэг хүн рүү авахгүй шүү гэд хэлвэл. Зүгээр. За. За, гурван дугаарлаа залгана. Энэ болохоор миний эхний дугаар. За, нэг хүн рүү авахгүй гэд хэлээрэй. Тэгэхээр би чамд боломж өгч байгаа шүү. Нэг л хүн. Хоёр ингээд нэг нэг хүн рүү ингээд авахгүй ээ гэж хэлэх боломжтой. За юу. Би болохоор тэр боломжоо ашигласан, тэрэг л ашиглаагүй байгаа. Тэгээ би чамд боломжийг чинь ингээд ашиглаач ээ гэж хэлж байна. За байж. За, залгах уу? За, залгая. За, бид хоёрын яг ингээд батаараа авахгүй гэсэн хоёр дугаар. За. Аа, миний пад харагдаж Гэтэ авахгүй шүү гэж хэлээд байхад өдөөд авчвал яах вэ? Өө, салгаж чинь. За, ямар ч сан авсангүй. Өө, ямар ч сан авсангүй. За, гэтэ би яг ингэнэ гэж бодож байсан байхгүй юу? Авахгүй гэж хэлжээд тэгээд албаар авах байх гэж бодож байсан. Авсангүй гэж. За, тэгээд Очоо авахгүй шүү. Гадаадд байгаа. Гэж чи ямар муухай. За, би яг ямар муухай. Сургуулийн менежер рүү залгах юм. Ее, хоёр дахь сургуулийн үү? Хүүхдийн ордны сургууль Мөнхнарын менежер. Бүгдийг 10 А гэж яагаад ингээд эхлүүлсэн. Тэгээд зүгээр 10-т байгаа хүн рүү шууд залгачих. Хэн байгаа ингээд хүн мэдэхгүй. 1 За. 2 3 4 дөрөвт багш байд юм байна. 5 6 7 8 9 10. Эмүүж. Яг авдаг хүүхдэлтэй. За, яг. За. Ээ, би чи ялагдах нь тодорхой болчлоо доо. Эмүүжэн чи авахгүй байна гэж явах. За, баярлалаа. Залгах уу? За, залгацаа. Энэ яг авцнаа. Яг авна. Эмүүжэн битгий аваарай. Чи Микэ хаасан? Дана, баярлалаа, би амжилттай хожигдлоо, баярлалаа, баярлалаа. Микэ хаасан шүү дээ. Энийг Микэ авах хаасан нэр болохоор албаар хэлсэн. Авал шүтлээ энийг. Алло. Анагийн хожигдсон. Хөөе. Яагаад хүн утсаа авахаараа байна уу гэдэм бол эхлээд авчаад би бол чимээгүй байж шүү дээ. За, одоо чи Тэгээд дөрөв байж шүү дээ. Ингээ хүн залгангуут нь гээл Хоёр тав болгочих уу? Чамд ялах магадлал их болно. За, болж. За хамаагүй, зүгээр одоо ийшээ залгалаа. За, хамаагүй. Ариунагийн ээж гэнэ үү? Би зүгээр шууд За, Ариунагийн ээж гэнэ үү? Хэн юм За. бэ? За. Залгая, залгацаа. А, энэ нөгөө би бүжиг зааж өгсөн хүүхдээ гэж шүү дээ. Алло. Баярлаа. Авдаггүй мэжид яагаад сая авчиж байгаа? Яаж ийна? Энэ хүн Авсан юм уу? Авсан. Ее. Суг. За. Одоо чи Энэ нэг л надтай адилхан юм байна. Авчаад юу ч ярьдаггүй. Сая бараг 4 секунд чимээгүй байсан. За, одоо биш үү? Хангалыг сонглоо. За, чи хэнийг сонгож байна? Өөрөө. Хоёр цэрт яагаад аймар адилхан харагддаг۔ А, биш 202. Аа, тийм л. Йоо, гайхалтай. За, ингээд нэг нэгнийхээ сонгосон хүний хүн рүү ингээд залгах чинь аа. Модны үнэр үнэртэй тах юм. За, хангал гинэ. За. Таны залгасан хэрэглэгч дуудлага бүлээн авах боломжгүй байна. Sorry, the person you have dialed. Энэнийг юм одоо яах юм бол? Энэ авахгүй байвал чи надад ялагдана шүү дээ. Хэрэглэгчийн утас холбогдох боломж. Yes. Дуучуудангаа үзэл үлдээн үү? Өөр хүн сонгох байсан да мэдөө. Энэ угаасаа авдаггүй байхгүй юу? Манай ангийн хөвгүүд угаасаа утсаа авдаггүй юм. Одоо шүдний эмнэлгүүдийн ер нь бол хаах цаг нь ингээ болж байгаа шүү дээ, 10 цаг гэдэг чинь. Тэгээд ямар нэгэн байдлаар бид хоёрын шүдний эмнэлэг авах юм бол авсан нь ялна. За залгацсан. Микээ ачи. Спикер дээр тавьчих. Миний дэлгэц ямар хараад байна? Таны залгасан хэрэглэгчийн утас завгүй байна. Ялагдсан. Одоо минийх авах нь. Хөөе, би яхаараа ялагддیں۔ Завгүй байна гэдэг чинь өөр хүнтэй яриад чамайг тоохгүй байна гэсэн үг. Чи хаягдчихлаа. За одоо яах вэ? Оо. Ингүүл гоё ярьж. Аа, шингэж шүтдэг штэ. За хаяа. За хоёлаа зэрэг live хийгээд хамгийн их гэдэг чинь 10 цагаас live хийгээд 5 минутын хугацаанд хамгийн их хүн орж ирсэн шүү заяа. За 5 минутын хугацаанд шүү. Ана минийх рүү ороорой. Ололээ. Богтой болохоор ингээд за уучлаа. 7. Аа. Йоо, манай дүү орж ирж ийн гэсэн чи чамд бас орж ирсэн юм уу? Мó гахаа чи яаж хичээсээ оруулж чадж байна? Энэ хий. Манай дүү гэдэг чинь. А, тийм үү? За 9. Чи хэд лээ? 16. 9 16 гэдэг чинь надаас 7-оор их байгаад байгаа байхгүй юу? Одоо яг 7 хүн ороод ирвэл би Минийх ороод ир дээ. Минийх За За краш орж ирвэл 10 тэгээд хүн. би шууд зогсоолоо. 10 хүн. Тэгээд чамд боломж олгоё. Орж ирэхгүй. За 10 хүн. Чинийх хэд лээ? Яг яана гэдэг. За зогсоо. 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 Чи дүнгэд хийлсэн. За зогсоо. Зогсооч. Харъя. Би ингээд 17 үзэгчтэйгээр маш гоё дуусгалаа. Баярлалаа. За би ингээд 12 үзэгчтэйгээр Үзсэнд ялагдлаа. баярлалаа. Орж ирсэнд баярлалаа. Тэргэлдээ ялагдлаа. Баярлалаа. Өгөөд тэгээд цаашаа зүгээр явж байгаа. Би ямар нэгэн цөөхөн хүүрээгүй те. За би л үүрсэн шүү дээ. Йоо ээжээ. Өглөө шүү дээ. Асуулт хариулт явуулгаж эхлэе. Энэ үзэж байгаа Баяртай. сайхан хоёр хөөрхөн үзэгчтэй.